Zwar id. Oh. Tamza! Захара эзэнтэй. Захара эзэнтэй. Энэ дэлхийд өөрсдөө ил баялаг бүүхрай. Хүр хорхой зэв идэж сүйтгдэг, мөн хулгайч эвдэн орж хулгайлдаг. Үүний оронд тэнгэрт ил баялаг хураа. Учир нь хүр хорхой болоод зэв идэж сүйтгэхгүй, мөн хулгайч эвдэн орж хулгайлахгүй. Та нарын ил баялаг хаан байна? Зүрх сэтгэл чинь бас тэнд байх болно. Мөнхийн хотгоны төрөлөг маань үргэлжилж байна. Үзэгч хүүхдүүдээ хүчит зэцэг гэдгийг хамт бүгдөө магтан дуулцгаая. Хэрвээ миний дуулах дуугийн маань мэддэг хүүхдүүд байгаа бол дагаад дуулаарай. Энэ ямар дуу вэ гэхлээр мунхаг гүм элсэн дээр байшин барьжээ гэд болдог магтан дуу байгаа. Тэгээ найзуудаа хамтдаа дуулцгаая. Зас бараар гол үерлээд ухаантай хүний байшин бат биг байна. Мохогун исэн дээр байшин байржээ гэтэл зас бараарж гол үерлээд мохогуны байшин нуран онлаа. Найзуудаа, энэ магтан дуу үнэхээр гоё магтан дуу байгаа. Энэ магтан дуун дээр мунхаг болоо тэр ухаантай хүний тухай гардаг байхгүй юу? Яагаад ухаантай болоод яагаад мунхаг гүн гэж хэлсэн тухай хүчтэйцэг гэн одоо найзуудаа ярьж их болно. Ийм үйл явдал болсон тухайн дуун дээр өгүүл дуулж байгаа байхгүй юу? Хөрш хоёр хүн байсан гинэ. Тэр хоёр хөрш хүн хоёулаа нэг өдөр байшин барьж эхэлсэн байгаа байхгүй юу? Тэгэд нэг байх хүн нь алхахлаарэ маш байшингаа удаан хугацаанд маш их хичээж тэгээд бүр газар ухаад чулуун суур тавиад тэгээ байшингаа барьдаг байхгүй юу? Тэгээд харин нөгөө хүн маань алхахлаарэ маш их залхуураад бас айгүй хурдан хугацаанд хялбархан аргаар байшин барьсан. Тэр хүн юун дээр байшин барьсан бэ гэхлээр элсэн дээр байшин барьсан байхгүй юу? Элсэн дээр ямар ч суур тавиггүйгээр байшин басаасан. Энэ хүн байшин барьж байгаа тэнд байсан ээж эхнэр нь болоо түүний хүүхдүүд энэ байшин бат бөх байж чадах уу гэд нөхрөөс асуусан чинь нөхөр нь тэгэлгүй яадын миний барьсан байшин юм чинь гэж хэлжсэн байна. Харин нэг өдөр маш их хүчтэй салхи бас амар их адар бороо орсон байхгүй юу? Тэгсэн чинь тэр их бороонд элсэн дээр барьсан байшинтай айлынх нь байшин нь нураад унтсан. Тэгээ тэрний гэр бүлэрээ аюулд ороод эхнэр нь хүүхдүүд нь бүгдөө нороод одоо яах вэ гэд нөхрөөс асуудаг. Харин чулуун суурин дээр барьсан байшинтай айл маш амар тайван амгалан байгаа тухай өгүүлдэг. Энэ яагаад энэ чулуун дээр барьсан байшин нуралгүй харин элсэн дээр барьсан байгаа байшин нурсан юм байна гэж та нар бодчихэд. Байшин барьсан хамгийн гол шалтгаан нь тухайн байшин барьсан хоёр хүнээс хамааралтай байгаа. Нэг хүн хэрвээ залхууралгүй бас бусад хүмүүсийн зөвлөгөөг аваад байшингаа барьсан бол элсэн дээр барихгүй бас чулуун дээр барьсан бол тэр байшин хизээч нурж унахгүй
бат бих байшин байх байсан. Харин ухаантай тэр хүн болохоор бусдаа зөвлөлдөөд, бусдаас бас асуугаад, залхууралгүйгээр маш их хөлсөн гаргаад, маш их хүч чадал гаргаад байшингаа барьсан. Харин тэр барьсан байшин нь хэцүү цаг ирэхэд бат бих байж гэр бүлээ хамгаалж чадсан. Энэ тухай өгүүлж байгаа нь ямар учиртай гэхээр мунхаг хэрвээ байх юм бол ухаан муутай байгаад ертөнцийн гизний үгийг дагахгүй байх юм бол биднэрт аюул тулгархад хамгаалахан байхгүй бид нар аюулд өртнө гэсэн үг. Харин бид нар ертөнцийн гизний үгийг дагаад босод найз нартаагаа бас ярилцаад бас ертөнцийн гизнээс дандаа тусламжийг авах юм бол тэр үед бидний барьсан байшин болоод ямар нэгэн зүйл маань аюулд өртөхгүй хэцүү цагт бид нэр бүлээ найз нөхдөө ах дүүсээ хамгаалж чадна гэсэн үг. Найзуудаа хэрвээ та нар ухаантай байхыг хүсч байгаа бол яаж ухаантай байх талаар та нар мэдэх үү? Бид нэр ер нь яавал ухаантай байж ээж аавхан ачиг хариулж бас бусад хүмүүст илүү их туслаж ертөнцийн эзэнд бас зөвхт тооцогдох юм бол гэж та нар бодож байна. Миний бодлоор ухаантай байна гэдэг маань ертөнцийн эзний үгийг дагаж, ертөнцийн эзний үгийг сонсож байх юм бол эзэн биднийг мэрэгэн ухаанаар дүүргэн байлгах болно. Харин найзуудаа та нар мунхаг байх нь ямар учиртай болох ойлгож байна уу? Мунхаг байна гэдэг маань ээж аавхан үгэнд ордоггүй, ухаан муутай, тэгээд бусад найз нартайгаа зөвлөлддөггүй, бусдад тусалдаггүй, амин хуваа хичээсэн залхуу байх юм бол бид нар илүү аюул дүртэх бид нарт ямар нэгэн аюултай зүйл ирэхэд бид нар хамгаалж чадахгүй байхгүй юу? Тийм учраас ийм байгаа бол ертөнцийн эзнээс асууж бас яаж ухаантай болох, яаж бас ухаалаг байх талаар илүү ихээр суралцаарай гэж гүцэтцэгнэн нь хүсэж байна. Ингээд найзуудаа үнэхээр би бол ухаантай, би бол бас маш сэргэлэн цаваа хүүхэд юм а гэдгийг бүгдөө хамтдаа дахин мунхаг хүн элсэн дээр байшин барьжээ, харин ухаантай хүн чулуун дээр байшин барьжээ гэд энэ хүн магтан дуугаар дахиад дуулцгаая. Ухаантай хүн чулуун дээр байшин барьжээ. Ухаантай хүн чулуун дээр байшин барьжээ. Ухаантай хүн чулуун дээр байшин барьжээ. Гэтэл зас бараалаа. Зас бараарч хол үерлээ. Зас бараарч хол үерлээ. Зас бараарч хол үерлээ. Ухаантай хүний байшин бат бүх байв. Мунхаг хүн элсэн дээр байшин барьжээ. Мунхаг хүн элсэн дээр байшин барьжээ. Мунхаг хүн элсэн дээр байшин барьжээ. Гэтэл зас бараарлаа. Зас бараарч хол үерлээ. Зас бараарч гол үерлээ. Зас бараарч гол үерлээ. Мунхаг хүний байшин нуран унлаа. Ингээд үзвч хүүхдүүдээ дараагийн дугаараар уулзахдаа бүгдээрээ энэ дугаа дахин давтан нэг дуулцгаая. Тэгээ манай үзвч хүүхдүүд бас илүү сайн дугаа дуулж сурна гэдэгт хүчит зэкнэн итгэлтэй байна. Хүүхдүүдээ та бүхэн ертөнцийн үгийг дагаж ертөнцийн үгэнд дуулгартай байх нь ямар чухал болох тухай ойлгосон байх гэж найдаж байна. Ингээд найзуудаа бид нэр үргэлж ертөнцийн эзний үгийг дагахтаа бас илүү мэрэгөө хантай байх хэрэгтэй учраас найзуудаа ертөнцийн эзнээс асууж Библийг уншиж эзэнтэй үргэлж ярилцаж агаарай. Ингээд та бүхний ертөнцийнтэй хамт байна гэдэгт нэстэг үн итгэлтэй байна. Ингээд найзуудаа дараагийн дугаараараа эргээд уулзцгаая. Баяртай. Баяртай хүүхдүүдээ. Бай бай.